Нийслэлээс санхүүжүүлж байсан 160 гэрэт орон тоог ирэх он чадахгүй гэж хэлсэн. Та нар энэ зам дээр байгаад замаа зохицуулах юм уу? Хотын зам зохицуулж байгаа 160 залууг хасах болж байна бид нар. Тэгээ тавилж гин гээд 80 зогсоогоод 80 хасах юм уу? Тэр тэр үрэхгүй байна. Хэмнэх гэж байгаа бол өөр юмнаасаа хэмнэ. Тэр гоё сайхан попорч хийсэн тэр зардлуудаасаа хасаа. Ажил үүргээ гүйцэтгэж чадахгүй байгаа. Орон тоон дутаад байгаа. Одоо 6000-аар дутаж байгаа. Одоо 2000 гаранаар дутаж байгаа. Энэ тус тусын байгууллага дээр нэмүүлэх гэсэн нэг хандлагаас мөнгө авах гэж байгаа бол болио. Хэмнэх зөндөө мөнгө байна. За, одоо ингээд аймагуд байгаа юм. Усны цэвэр хангамжийг хамгаалах гэж байгаа. Баян-Өлгий 42, Булган 46, Говьсүмбэр 50, Дундговь 54, Завхан 50, Сүхбаатар 58, Сэлэнгэ 46, Төв 50, Увс 54, Яармаг Ноцоос, Чингэлтэй Ноцоос, Хайлаас, Чингис хот, Мөрөн, Далан задгад, Ховд. Энэ болгон ундны эх үүсвэр хамгаалах дотоодын цэргийн орон тоо. Одоо энэ ажлын хэсгийг хэлчих хэрэгтэй. Аль аймгийнхныг ялгаварлаад энээс нь хас гэж байгаа юм. Улаанбаатар хотынхан ундны цэвэр усаа дотоодын цэргээр хамгаалуулж болдог. Хөдөөнийхэн болохоор хөдөө амьдарч байгаа учраас болохгүй гэдэг ийм рүү очиж байна. Аль чиг үүргээ энэ хууль сахиулах байгууллага, цагдаагийн байгууллага, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага нэмэгдэж байгаа аль чиг үүргээ 50% дутуу хийж болохын тэгвэл хэлээд өг. Хуулиар үүрэг хүлээлгэгдсэн, шинээр ажил үүрэг гүйцэтгэсэн энэ хуулиудаа тэгвэл хүчингүй болгоод өг.